Тэвэ нэг зүйл асуухгүй төрөн бас гişүүд хэлж байна. Энэ өвжлийн одоо бодлого төлөвлөлтийн асуудлаа хариуцж байгаа одоо байгууллагын нэлен статусыг нэмэгдүүлэх тусгайлсан одоо үндсэн чиглэлийн гэдэг шиг ийм их хэмжээтэй яамны төвшин даваачих юм уу? За бас сая одоо яригдж байгаагаар шадар сайд одоо дагнаа хариуцах ийм хэмжээ жахан тодорхой болгож өгөхгүй бол энэ нэг сайн явахгүй юм байдалтай байна. Хоёрдугаархан би юу хэлэх гээд байгаа вэ зэрэг энэ бодлого төлөвлөлтийн хууль үүнийг одоо дагсан тэр хэрэгжүүлэх гэж байгаа одоо алсын хараа 2050 байна. Ийм том бодлогын баримт бичигт тусгагдсан зорилтуудыг хэрэгжүүлэхийн тулд бол нэгэн одоо ялангуяа энэ төрийн эрх мэдлийг авдаг одоо энэ улс төрийн намуудын хариуцлагыг нэмэгдүүлэх улс төрийн намуудын үйл ажиллагаа дүрмийн болоод одоо бодлогын төвшөнд үйл ажиллагаа чиглэлдэг энэ нэг өөрчлөлт юм руу орохгүй болвол одоо 567 бодлогын баримт бичгүүд гаргаад тэгээ энэ бол тодорхой одоо хэрэгцсэн зүйл байхгүй эцсийн дүндээ бол нэг сонгуулаар одоо засгийн эрхийг авах эрх баригч болсон одоо улс төрийн нам бол энэ гаргасан төрийн одоо хөгжлийн бодлогоудаа бүгдийн нураас аваад өнөөдөртөө хүрлээ гэж. Би бол ийм одоо байр суурьтай. Тэгээд тэр улс төрийн намуудын цааталд одоо байж байгаа энэ хүмүүс ялангуяа одоо үе үеийн энэ улсын хуралд орж сууж байгаа улсууд бол бизнесийн төлөөллийн улсууд. Би энэ одоо банкны эзлүүдийг бол шүүмжилдэг. А бизнесийн салбараа төлөөлөөд яг бизнесийнхээ энэ улс орны эдийн засгийн 80% одоо нуруунд дээр өөрч байгаа бизнесийн салбарынхаа эрх ашгийг хууль эрх зүйн одоо бодлогоор дэмжих чиглэлийн ажлыг нь хийгээд явж байгаа гишүүдийг бол би хэлдэггүй. Хамгийн гол нь энд хурцрээд өөрийнхөө хувийн бизнесийг хамгаалах, өөрийнхөө хувийн одоо бизнес эрх ашигт нийцсэн хууль бодлого энэ улсыг хурлаа гаргаулдаг. Энэ нь бол цааштай нөгөө 567 тэр хөгжлийн бодлого бодлогын одоо зорилтуудын чинь баримт бичгүүдийн чинь хэрэгжихгүй нураагаад байгаа ийм зүйл ба шүү дээ. Тэгэхээр энэ дээр ер нь одоо ямар хэмжээнд хаалт хийж өгс юм бэ гэдэг ийм зүйлийг асуумаар байна. Одоо бид бол энд сууж байгаа үе үеийн одоо улсын хурал сууж байгаа банкны эздик бид одоо харж байгаа л ингээл шөөмжлөл байдаг байсан гэтэл чинь бол одоо бүр Монгол банкны одоо нөхдүүд хадгалан зээлийн юу лээ нөгөө банк юу санхүү зээлийн санхүүгийн зохицуулах хорооны эрх мэдлийн бүхий улсууд төрийн банкны одоо энэ хүмүүс чинь бүгд одоо банк улс санхүүгийн байгууллагатай ингээд банкнаас дутахгүй мөнгө хүлээд одоо өнөөдөртөө золгож яах гэж байна шүү дээ. Тэгэхээр ийм хэмжээнд байж байгаа учраас энэ зүйлүүдийг бол яаж одоо хааж өхийн зохицуултыг нь миний хэлж байгаа нэг хоёр санаан дээр нэг зүйлийг хэлээч. За тэгээд одоо энэ бол цогц харилцан уялдаатай судалгаа шинжилгээнд дээр одоо хөдөлгөөнгүй тулгуурлсан ийм бодлогыг бол тууштай баримтлана гэж одоо зорж байгаа зорилтууд энэ хуулийн агуулгыг бол одоо бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Тэгэхээр миний ойлгоод байгаагаар тэр одоо хоёр гол юмыг нэг хэлж өгөөч. Улс төрийн намууд энэ одоо хөгжил төлөвлөлтийн бодлого барих яам байдг юм уу? Эсвэл одоо бүр улсын шатар сайд энийг ерөөсөө тэр онцгой байдал мэд. Тэргүүн шатар сайд гэдэг. За бямц цагт гишүүн асуултанд хариулна. Тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн төслийг дагаад бас бусад хуульд өөрчлөлт оруулах өргөн мэдүүлсэн байгаа. Энд бол засгийн газрын тухай хууль орж ирж байгаа. Тэгэхээр засгийн газрын тухай хуулийн дээр бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эхэлсэн төрийн захиргааны төв байгуулга байна. Энэ байгуулга нь бол үндсэн чиг үүргээ яам байна гэж маш тодорхой тусч орж ирсэн. Үндсэн чиг үүргээ яам. А тэгээд дээрэс нь энэ яамыг бол Монгол улсын шатар сайд толгоолно гэж одоо хуулинд оруулж ирж байгаа. Инснэр үндсэндээ бол энэ одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын одоо эрх зүй статус нь маш тодорхой болж өгнө гэж үзэж байгаа. За хоёрдугаарт нь хөгжлийн бодлого төлөвлөлт маань хүн болго одоо юу гэдэг хувийн сонирхлоор одоо бизнесийн болон улс төрийн одоо сонирхлоор хандаад байх вэ гэдгийг бид нар бол өнгөрсөн хугацаанд тэгж ирсэнтэй алдаанууд байсан. Үүнийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 25-ын 1-д хөгжлийн бодлого төлөвлөлт нь тогтвортой байна.
аливаа одоо тийм үү засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөөс ахуулаад нийгмийн эдийн засгийн хөгжил үндсэн чиглэл энэ бүхэн болвол энэ Монгол улсын хөгжлийн бодлогод нийцсэн байх ёстой гэдгийг хэлсэн. За Монгол улсын хөгжлийн бодлого маань урт хугацаанд ийм бодлогын бичвэрэмтүүд байна. А дунд хугацаанд ийм бодлогын бичвэрэмтүүд байна. Богино хугацаанд ийм бодлогын бичвэрэмт баримтууд байна. А эдгээр нь хоорондоо уялдаатай байх ёстой. Улсын хэмжээний бодлого, бүс нутгийн бодлого, салбарын бодлого, салбар дундын бодлого, орон нутгийн бодлого энэ бүх бодлогууд нь хоорондоо заавал уялдаатай байх ёстой. А гэдгийг хэлээд өгчсөн. За дээрэс нь би түрүүн хэлсэн тийм юм. Энэ хуулийн төслийн маань 5 дугаар зүйлд 15 зарчим байж байгаа. Энд бол улс үндэстний тийм үү язгуур ихэж нийцсэн байх ёстой. Хоорондоо нэгдмэл цогц харилцан уялдаатай байх ёстой. Тийм үү? Илт тод нээлттэй байх ёстой. Судалгаа шинжилгээ үндэссэн байх ёстой. Тийм үү? Шалгуур үзүүлэлтүүдэн зоригтойгоо нийцэж явах ёстой. Гэх мэт одоо энэ хууль нь тусгаад өгсөн учраас одоо юу гэдэг янз янзын одоо энэ лоббигоор гэдэг юм уу асуудлууд орж ирэхгүй. За мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нэр улсын төсвийг хилдсэн батлагтай Монгол улсын их хурл тийм үү? Төсвийн зарлагын одоо хөлдөн болон халдгалын хэмжээг нэмэгдүүлж болохгүй. Улсын их хурлын гишүүд хууль санаачлагтаа хүрээ хязгаарыг тийм үү? Төсөв санхүү одоо улсын хурлын хуульд орж ирсэн байгаа. Улсын их хурлын гишүүдийн санаачлах хуулиудыг хүрээ хязгаар тогтоож өгч байгаа. А төсөв санхүүтэй холбоотой, татвартай холбоотой ийм одоо асуудлуудаар хууль санаачлахгүй гэдэг хязгаарлаж өгч байгаа. Иймэрхүү байдлаар үндсэндээ бол тал талаасаа бид нар үндсэн хуулиндаа оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнчтэр а дээрэс нь энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар эрх үүргүүд оролцогчдын эрх үүргүүдийг маш тодорхой болгож өгсөн. За хуулийн төслийн бас 7-р зүйл дээр 8-р зүйл дээр хөгжлийн бодлого төлөвлөлтөнд оролцогч нар ямар эрх үүрэгтэй байх юм бэ гэдгийг бас тодорхой оруулж ирсэн. За улсын их хурл байна. Засгийн газар байна. Үндсэн хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал ирсэн төрийн захиргааны байгууллага байна. А санхүү төсвийн асуудал ирсэн төрийн захиргааны төв байгууллага. А бос төрийн захиргааны төв байгууллагууд аймгийн нийслэл сум дүүргийн засаг дарга, аймгийн нийслэл сум дүүргийн иргэдийн хурл, үндэсний хөгжлийн хүрээлэн. За бусд одоо юу гэдэг улс төрийн намууд, бизнесийнхэн, эрдэмтэн мэрэгэд одоо бусд байгууллагуудыг бол бусд оролцогч гэдгээр. А гэхдээ энэ ямар төвшөнд оролцох вэ? Энэ хөгжлийн бодлогын бичвэрэмтийг боловсруулах тэр явцад энэ хүмүүс оролцсон. А энийг хилэлцэж батлах явцад бол зөвхөн засгийн газар боловсруулаад их хурл батлахаар. Эсвэл одоо юу гэдэг нь богино хугацааны бодлогын баримт чи бол аймгийн нийслэлийн засаг дарга боловсруулаад иргэдийн хурлын батлахаар ингэж хязгаарлаж өгч байгаа. За тэгэхгүй бол бүгд л оролцсон бүгд л яг юм бол таны хэлдгээ одоо нэг улс төрийн намууд нь өөр өөрсдийн бодлого гэж юм гаргаж ирээл үүнийг одоо хүчинд батлуулчих гал. А эсвэл бизнесийн байгууллагууд янз янз одоо сонирхол оруулж ирчих гээд байдгийг бол ийм байдлаар оролцогчдын эрх үүргийг маш тодорхой хуулинд зааж өгөөд а төвөрөө ийм эрхтэй ийм үүрэгтэй энийг зөвшөөрнө энийг хориглоно гэдэг нь хуулинд суугаад өгсөн болохоор янз янзын одоо юу гэдгийг илдэв одоо сонирхлууд орж ихэн хязгаарлагдсан гэж та үзэж болноо. За одоо Хаянгагийн болор чулуун гүшүүн асуулт санаа. За баярлалаа. За манай улсад энэ хөгжлийн төлөв талаар бол одоо улсаа хөгжүүлэх талаар бичиг баримт бол ёстой мондохгүй гарсан л да. Бичиг баримт гарснаараа бол одоо улсаа